За сайн байна уу? Тэгээ өнөөдөр онлайн цуглаанаар ч гэсэн дамжуулаад та бүхэнтэйгээ бас алс зайнд байгаа хэдий ч хамтдаа сэтгэлээрээ нэг байх энэ боломжийг олсон нь үнэхээр талархаж байна. Тэгээ бурхан бид нарт бас ийм сайхан хамтдаа хэдийгээр яг нэг зураг цуглахгүй ч гэсэндээ сэтгэл зүрхээрээ ариун сүнсээр удирдуулан нэг нэгдмэлээр эсийг магтах ийм боломжийг олгосонд нь бурхандаа талархъя. Тэгээд удахгүй бид нэр 20 үйл 20 тавигдаж бас яг нүүр нүрээрээ нэгдэн уулзах цаг ирнэ гэж хүлээж байна. Тэмүүлж гордож одоо бие биенийгээ бүр нэг дараа бөөгн хэмсэн цуглахын сан гэж хүсэн хүлээж байгаа. Тэгээд бурхан удахгүй тэр цагийг өгнө гэж итгэж байгаа. За тэгээд бүгдээрээ одоо өнөөдөр эзнийхээ үгийг сонсох цаг руу оръё. Тэгээд эзнийг магтах сайхан байлаа. Оршуу дотор хамтдаа байлаа. Одоо цаашаа үргэлжлүүлээд эзний үгийг сонсоход ч гэсэндээ бас хамтдаа бүгдээрээ үгийнх нь тэр гайхамшигтай сайхан мэрэгэн ухааныг сонсож бас гайхамшигтай сургамжийг нь авч үгээр нь дамжуулан амьдралаа удирдах, өөрчлөх тэр хүчийг авахар бүгдээрээ хамтдаа сууцгаая. Хамтдаа сонсцгаая. Тэгээд та бүхнийгээ анхаарлаа үгэн дээр маш сайн төвлөрүүлээд ариун сүнснээс дуугаад, заалгаад, ухаараа цугаарай гэж хүсэж байна. За тэгээд эсний үгээс бүгдээрээ уншия. За өнөөдөр бид нар Маркийн 14-р бүлгийн 10-р ишлэлээс 21-р ишлэлийг дуустал энэ одоо багц ишлэлүүдийг унших болно. За өнгөрсөн 7 хоногт бид нар 14:1-ээс 9-р ишлэлийг дуустал одоо үзээ зогссон байгаа. За тэгвэл өнөөдөр бид нар үгийг дахин үргэлжлүүлэн энэ үгийг цааш нь хүлээж авахын тулд залбирцгаая. Дахиад нэг залбирыг бүгдээрээ эснээс бас өөрийнх нь нэгвэл ойлголтын сүнсийг гуйя. Эзэн Иесус минь ээ, тэгээд энэ цагт танд үнэхээр баярлалаа. Таны өмнө бид нар ирж байна. Та бидний зүрх сэтгэлийг нээж өгөөрэй. Бидний зүрх сэтгэлд өөрийнхөө өөрчлөх, хувьсгах чадaltaй тэр үгийг суулгаж өгөөрэй эзэн минь. Таны үгээр бид нар удирдуулан таны сайн дагалдагч байхыг хүсэж байна. Та биднэрт энэ боломжийг олгож өгөөрэй. Бидрийгээ үнэхээр өөрийнхөө үгээр тижээгээрээ, тэтгээрээ бидрийг бордож, босгож, хүчрхэгжүүлж өгөөрэй гэж гуй. Эзэн Иесийн нэрээр залбирлаа. Амен. За эхлээд бүгдээрээ энэ 21-ийг дуустал 10-аас 14-ийн 10-аас 21-ийг дуустал уншия. Марк номын 14-р бүлгийн 10-р ишлэл. Шинэ гэрээний 1146-р талд байна. 12:1 байсан Искариотын Юдас Есүсийг барьж өгөхөөр ахлах тахилч нар руу явлаа. Нар руу явлаа. Тэд үүнийг сонсоод баярлаж түнд мөнгө өгөхөөр амлав. Тиймээс Есүсийг барьж өгөх аятай завшааныг тэрээр эрэлхийлж эхлэв. Эсгээгүй талханы баярын эхний өдөр алгаслын хургын ядлах үеэр шавнарна. Танд зориулан алгасал баярын зоогийг хаана бэлдүүлэхийг та хүсэж байна вэ гэв. Есүс шавнараас хоёр хүнийг явуулж тэдэнд хотор варта ус авж яваа хүн та нартай тааралдана. Түүнийг даг. Тэр хаашаа орно? Тэр гэрийн эзэнд. Багш, шавнартайгаа алгасал баярын зоог барих зочны өрөө минь хаана байна гэж хэлүүлж байна гээрэ. Тэр та нарт дээд давхрын тавилгатай бэлэн том өрөөг үзүүлнэ. Тэнд бидэнд зоог бэлд гэж хэлв. Шавнар гарч явж хотод ирээд түүний айлцсанаар бүхнийг олж алгасал баярын зоогийг бэлдв. Орой болоход Есүс 12-ийнхээ хамт ирв. Тэд тухлан суугаад идэж байх үед Есүс: "Үнээр би та нарт хэлий. Надтай хамт тооллож би та нарын нэг чинь надаас урууна" гэлээ. Тэд зовсхийн нэг нэгээрээ түнд "Би биш биз дээ" гэцгээв. Есүс тэдэнд 12:1 "Тавгнд надтай хамт гараад талх байран гар дүрж байгаа нь мөн. Хүний хүү өөрийнх нь тухай бичсэнчлэн явна. Харин хүний хүүг бариулах тэр хүн золгүй ээ. Тэр хүн төрөөгүй байсан бол дээр байхсан" гэлээ. За ийм хэсгийг бид нар өнөөдөр ярилцах болно. Тэгээд яг энэ сэдвийг уншаад өөрөө би бас зөндөө зүйлийг их зүйлийг сурлаа л да. Тэгээ уншиж байхдаа бодож исэн чинь яг энэ ихний хэсгийг уншиж байхад яг хөө эртний хаадын түүх, хаттын түүхийг одоо сүүлийн үед би бас сонирхоод уншаад байгаа. Ер нь бол нөгөө Монгол түүхээ бид нар чинь сайн мэддэг байсан. Тэгээд уншиж байгаа юм л да. Тэгээд уншиж байхад харахад ер нь бол одоо урвах явдал хааны одоо яг ойр дотны үйл бүр дэрэгдэн баг өөрт нь бүр гол үйлчлэлийг хийжсэн хүн урваад тэгээд одоо хорон санаатай хүмүүсийн хүмүүс тудалдагдж урваад
дараа нь тэр хааныг амиг хорлоод оронд нь одоо хорон санаатай хүмүүс засаг төрийг удирдчихсэн тийм жишээ олон байдсан байлээ. Ер нь бол одоо маш их эвгүй зүйл. Энэ итгэж найдаж одоо нэг тогооноос хоол идчихсэн яг одоо бүхэл юмаа хамтдаа хийж явсан хүн нь нэгнээсээ урвна гэдэг бол зүгээр энэ амьдралд ч гэсэн байхад айгүй аимшигтай муухай зүйл. А гэтэл энд болохоор одоо бид нар энэ уншиж байгаа жишээн дээр болохоор яг одоо бас л түүх Библи маань өөрөө түүх юм чинь энэ яг шинэ гэрэний одоо эхний үед Есүсийн яг энэ дэлхий дээр үйлчилж байх үед Есүсээс урвсан тэр 12-ын 1 Юдасийн тухай энэ эхний хоёр ишлэл 10 11-дүгээр ишлэл дээр гарч ийн л да. Тэгээ энд юу гэж хэлж ийнэхээр 12-ын 1 байсан Искариотын Юдас Есүсийг барьж өгөхөөр ахлах тахилч нар руу явлаа гэж. Есүсийг барьж өгөр. Тэгтээ Есүс бол маш олон хүнийг дагуулж ерөнхийдөө бол бүр их олон үе тэмүүн хүнийг ч гэсэн дагуулж исэн. А бас тэрэн дотроо 120 хүн 70 хүнгээ тоо явдаг. А энэ дотроос 12-ийн тоо бол хамгийн ойрын дагалдагч нар яг 3-ийнх нь дараагийн тоо 12 гэдэг бол өөрийнх нь ёстой л хамт унтаж, хамт идэж, хооллож, хамтдаа бүх зүйлийг хийж явсан, өөрийнх нь хийсэн бүхнийг харж явсан ийм 12-ийн нэг нь гэж хэлж ийн л да. Тэгээ Юдас яагаад энэ хүн Есүсийг барьж өгөхөр болсон юм болоо? А 3 жил хамтдаа явж ингэж бүх хийсэн зүйлийг хараад энэ хүн үнэн бурхнаас ирсэн хүн байна гэдгийг харсан л байх ёстой энэ хүн яагаад бурхнаас урах болсон юм блэ гэдэг асуулт гарч ирж байгаа байхгүй юу? Тэгээд ажиглах юм бол энэ 12 сайн мэдээний 4 ном байгаа. Сайн мэдээний 4 номын ном дээрээс ингэж ажиглаад харах юм бол энэ Марк бол нэлээд товчхон хэлсэн байгаа. А зүгээр ер нь ингээд ажиглаад харах юм бол Иохан номын 12 дугаар бүлэг дээр бас байна л да. Иоханы 12 дээр яг энэ хэсгийг байгаа хэсгээс харах юм бол энэ мөнгөнд нилээ их сонирхолтой, мөнгөний одоо эд мөнгөний шуналтай тийм хүн байсан. Мөнгө харах юм бол ер нь янз бүр болдог тийм хүн байсан юм байна гэж харагдаж байгаа юм. Тэгээд Иоханы 12-ийн 4-өөс унши. За энэ өмнгөрсөн 7 хоногийн бүтэн сайнны нэм гаргийн сургаал дээр яригдсэн Мария нөгөө үнтэй тосыг цутгахад Юдас дуурдаг штэ тэндээс тэр хэсгийн энэ Иоханны 12-оос харин шав нарынх нь нэг түүнийг барьж өгөх Ескротийн Юдас энэ бүр түүнийг барьж өгөх гэдэг хаягтай явж байна. Ягаад энэ тосыг 300 динараар зарж ядуус төгсөнгүүе гэв. За энэ 6 дугаар ишлэл яг одоо гол ишлэл нь. Тэрээр ядуусын талаар санаа тавьсандаа бус харин хулгайч байсан болохоор тэгж хэлжээ. Тэр мөнгөний хүүдийг барьж дотор нь хийснийг авчхаддаг байжээ гэж байгаа. Тэгэхээр энэ бол угаасаа ойлгомжтой. Хулгайч байсан. Тэгээд нөгөө итгэж ер нь Юдаст бол бас тэд нар одоо санхүү одоогор юм бол санхүү мөнгө одоо няруу юм шиг байгаа юм. Санхүү мөнгөний талын юм хариуцуулдаг байсан байна итгэмжлээд. А тэгтэн шунхараад өөрөө тэрийгэ тэрнээсээ аваад жавшаад идэг байсан юм байна л да. Тийм хулгайч байсан учраас мөнгнөөс нь авчихдаг байжээ гэж. Тэгэхээр яагаад барьж өгөх болсон юм бэ гэдгийн нэг шалтгаан нь бол мөнгөнд шунах явдлаас салж чадаагүй хүн байсан гэж харагдчихэ. Ягаад тэгэхээр 3 жил дагаж явахдаа тэр тосноос Есүсийн биеийг тослоод өгөхт нь оршуулах бэлтгэлийг хийж өгж байгаа Мариягийн тэр тосны өмнөөс харамсаад тэгтээ дотроо л ядуус төгөх гээд байгаа юм биш. Энээс чинь би хүртэх байсан шүү дээ гэж Есүстэй булаацалтж штэ тэр тосыг. Яг үнэндээ бол за ийм байдлаар мөнгөний шунал байсан юм бэ. Тэр нь одоо Иоханны 12 дугаар бүлгийн 5 6 дээр харагдчихэйн. За тэгэд өшөө яасан бэ гэвэл бас цаашаага Юдасыг сайн ажиглаж харах юм бол Есүсийг дагсан шалтгаан нь ер нь юу байсан юм бэлээ гэж бас бодмоор байна. Тэгэхээр дагсан шалтгаан бол Есүсийн яг жинхэнэ эзэн бурхан намайг одоо аврах, намайг гемнүглийн хүлээснээс чөлөөлөх тэр нэгэн гэдгээр харж дагсан юм уу? Эсвэл ерөөсөө энэ хүний чинь дагаад байвал яхан ашигтай юм биш байгаа. Эний чинь дагаж явах юм бол наад зах нь гидсэн тоол мундахгүй олдоод ах юм бэ. Илбэг дэлбэг идэж уугаад явах юм. Бас тэгээд тэр мөнгнөөс ч авчаад байх юм. А явандаа энэ хүн маань Ромын дарлалаас гаргачих юм бол одоо тэнд би бас нэлээд том байр суурийг ч эзэлчих юм аа дүү.
Ерөөсөө энэ дэлхий дээр одоо Есүсийг дагснаар энэ дэлхий дээр олж авч болох материалын гээд сонирхол нь арилаагүй тэр сонирхлынхаа үүднээс дагсан учраас ерөөсөө Есүсийг хинбэ гэдгийг жинхэнэ ёсороо яг зүрхэндээ хүлээж авч тань чадаагүй байсан байж магадгүй гэж харагдаж байгаа юм. За тэгвэл одоо Есүсээс урвсан шалтгаан бол ойлгомжтой. Ерөөсөө энэ биеийн амьдралын эрхэм чухлыг бодоод Есүсээс авах ашиг завшаа юу вэ? Ашиглах юм юу вэ гэдгээр дагсан учраас өнөөдөр одоо яг энэ цаг мөчид Есүс хит хит удаа хэлсэн байгаа штэ. Би одоо удахгүй баригдана. Би цахалмай дээр цовдлогдно. Би цовлон идэлж үхэн. Тэгээд би оршуулгадна. Тэргээд яриад байгаа штэ. Барьж авч намайг ална үхнэ гэж яриад байгаа. Өөрөө бол уг нь ингээд тэр чигээрээ дагаад үргэлжлээд ашигын хүртээд ямар байдал чинь одоо ерөөсөө үх алагдах нь тодорхой болоод ирэнгүүт ерөөсөө арай илүү ашиг хүртээ. Тэрний оронд энэ хүний чинь харин барьад зарчих юм бол одоо эгзэгтэй цагийн болоод тэр амийн авах гэдэг хүмүүст өгчих юм бол арай илүү ашиг хүртчих юм биш байгаа гэдэг сонирхол байсан учраас урвсан гэж ойлгогдож байна. Тэгэд одоо яасан бэ гэвэл эгзэгтэй мөчигийн дараагийн 11 дээр тэд үүнийг сонсоод баярлаж түүнд мөнгө өгөхөөр амлаваа гэж одоо мөнгө өгөхөөр амласан. Тимээс Иесусыг барьж өгөх аятай завшааныг тэрээр эрэлхийлж эхлэв гэж юм л да. За мөнгө өгөхөр болсон гэж байгаа. А мөнгө өгөхөр болохдоо ямар хэмжээний мөнгө өгсөн бэ гэдгийг бас өөр Матай номон дээр Лук номын 22 дугаар бүлэг дээр байдаг. Тэр нь юу гэж байдгүй гэхээр биш Лукийн 22-ын 3 биш вэ? Матай сайн мэдээний нэг номон дээр байгаа. Тэр нь юу гэж байна вэ гэхээр 30 мөнгөн зоосоор өгсөн тухай хуучин гэрээний ном би за уучлаарай би энэ жахаан хутгчлаа. Зарсан байгаа. Мөнгө өгсөн байгаа. Тэгтээ юу гэж хэлсэн гэхээр өөрөө өдөж асуусан. Яг одоо энэ Юдсийн Есүсийг барьж өгвөл одоо саяны бидний уншсан хэсгээр бол бид нар мөнгө өгнө гэж хэлж штэ тий. Нөгөө талаас. А гэтэл тэрний арай дэлгэрсэн хэсэг нь болохоор зэрэг юу гэж байна вэ гэхээр түүнийг та нарт барьж өгвөл та нар надад юу өгмөр вэ гэж Юдс өөрөө асуусан байна. Түүнийг та нарт барьж өгөх юм бол та нар надад юу өгмөр вэ гэж өөрөө угаасаа үгөө аваа хийхээр наймаалцаар явж байгаа нь тодорхой байна. Тэгээд тэр нь болохоор тэр зарсан мөнгө нь болохоор ямар хэмжээтэй мөнгө байсан гэхээр хуучин гэрээний үед бол энэ нэг боолын үн байсан байна. Шивгч юм уу боолын үн. Тэрийг яаж харж ийн үг гэхээр Гитлэл номын 21-ийн 32 дээр юу гэж хэлсэн гэхээр хэрэг боол эсвэл шивгчнийг үхэр мөргөл үхрийн эзэн үхэр мөргөж алуул юм бэ нэлдэ энэ амнасанд нүрчих юм бол үхрийн эзэн 30 мөнгөн шекел төлнө гэж хэлсэн байна. Тэр үеийн одоо боолын үн. Тэгэхээр энийг харах юм бол Юдасийн одоо тэр зүрх сэтгэлд явж байгаа шунлын хэлбэр нь өөрийг нь аврах, өөрийг нь мөнхийн үхлээс аврах, өөрийг нь гим нүглийн одоо хүлээснээс тайлах, боолчлолоос чөлөөлөх тэр аврагч амьд бүтээгч эзнийгэ зүгээр нэг боолын хэмжээнд аваачиж доош нь хийж байгаа. Үл хүндэтгсэн. Үл ойшоосон юм чинээ бодоогүй ийм байдал харагдаж байна л да. Тэгэхээр эндээс бид нар юуг харж болох вэ гэх юм бол ямар дүгнэлтэнд бид нар хүрж болох вэ гэвэл бид нар ч гэсэндээ өнөөдөр ялгаагүй Есүсийг дагж ийна гэд бид нар өнөөдөр энэ цуглаанда явдаг, магтаалаа өргөдөг, дуулдаг, залбирдаг, цуглаанд явдаг гэд ингээд явж байгаа хэрнээ хэдэн жил явсан байж магадгүй юу? 3 жил дагсан бол бид нар хэдэн жил явсан байж магадгүй би Есүсийн дагалдагч гэж хэлж яваа хэрнээ зүрх сэтгэлдээ Есүсээс илүү дээгүр тавьсан ямар нэг юмтай явж байгаа юм биш үү? Тэр маань намайг удирдаад хөтлөөд Есүсийг хүндэтгэхээс, Есүсийн нэрийг алдаршуулахаас, Есүсийн хийгсэн үүрэг даалгаврыг биелүүлэхээс, Есүсийн сайн дагалдагч байхаас хойш нь татаж яг л яваа биш байгаа. Тэгэх юм бол бид нар Юдастай мөн ялгаа байхгүй. Бид нар дагалдагч нь гэж дагаж яваа хэрнээ Есүсээс урвсантай мөн ялгаагүй. Жишээлх юм бол цуглаанда яваад цуглааныхаа дотор өсөж өндийгээд сайн дагалдагч болох гэж зүтгэхийн оронд бид нар харин өөр тийшээ яваа. За би мөнгө олох ажил нь арай илүү байна. Жаахан мөнгө олоодохыг өнөөдөр цуглаанд явхаа байли. А эсвэл за би нэг жаахан алдар нэртэй болчмаар байна. Энэ хүнд нэг жаахан хахиул өгчих юм бол энэ хүнд нэг юм атгуулчих юм бол энэ намайг тушаал дэвшүүлчих юм биш байгаа ч юм. Тэ гих мэтэр ийм зүйлээр бид нар ийм агуу үнтэй цэнтэй ам цусныхаа үнээр бид нарыг эргчлөөнд гаргаж гисэн боолчл түлээснээс тайлж өгсөн эзнийгээ бид нар мартах вэ. Тийм учраас бид нар Есүсийн жинхэнэ дагалдагч байхын тулд яах ёстой юм бэ гэхээр түүнээс дээгүүр тавьж үздэгжүүл надад байна уу гэж зүрхээ шалгаад түүнээс би чөлөөлөгдсөн үгүй юу? Би жинхэнэ
дагалдагч болж чөлөөлөгдөж чадсан. Эсвэл тэр зүйлийн эрх мэдэлд явсаар байна уу? Энэ зүйлийг бид нар бодож үзэх хэрэгтэй байна. Тэгэхээр Есүсийн жинхэнэ дагалдагч бол өөрийнхөө зүрх сэтгэлийг шалгаж зүрх сэтгэл дотор Есүсээс дээгүр тавьсан зүйл байхгүй байх арга хэмжээг авсан байх ёстой юм байна. За тэгвэл Евдэс шиг урагч болчихгүй тулд бүгдээрээ зүрх сэтгэлээ үй үй сайн шалгаж байх хэрэгтэй юм байна. За дараагийн хэсэг нь болохоор алгасэл баярын талаар үгүүлсэн хэсэг байгаа. Энэ нь 14-12-оос 17 хүртэл 16-ыг дуустал нэг хэсэг бүлэг ишлэл байна. За энэ ишлэлүүд дээр болохтой зэрэг юу гэж нэхэхэр эсгээгүй талхны баярын эхний өдөр алгаслын хурга нядлах үеэр болж байгаа үйл явдлыг хэлж байна. Алгаслын хурга нядлах гэж. Тэгэхээр алгаслын хурга нядлах тухай яригдахад ер нь алгаслын баяр гэж юу юм бэ? Алгасэл баярыг юу дэчүүд жил бүр яг тодорхой цагт нь яг зүй журам ёсныхын дагуу тэмдэглэдэг байсан байна. Тэгэхээр энэ алгасэл баяр юу яа гэхээр бид нар мэдж байгаа. Гэхдээ өнөөдөр дахиад бид нар бас өөрийгөө энэ баярыг бас эргэж санснаар Есүсийн хийсэн үйл ажлыг бид нар илүү сайн ойлгож авах учраас дахиад нэг санцгай бүгдээрээ. Тэгэхээр энэ маань Гитлэл номын 12 дугаар бүлэг дээр хэлэгдсэн зүйл байна. Гитлэл номон дээр Египтийн дарлалд байсан израильчуудыг өөрийнхөө ард түмнийг бурхан хэрхэн боолчлолоос хэрхэн тэр дарлалаас нь чөлөөлж өөрийн гэсэн амлсан газар нутг руу оруулахаар гаргаж авсан тухай түүх өгүүлэгддэг. За ингэж гаргаж авахтаа Пароны тэр хатуу зүрх сэтгэлийг зөөлөх энэ чинь явуулахаас өөр арга хичнээн хатуу байсан ч гэсэндээ боолчуудаа тавьж явуулах тэр дургу ээж мэд таара мэдээж тэр боолчуудыг тавьж явуулах хэмжээнд хүртэл нь одоо өөрийнхөө хүч чадлыг илэрхийлсэн тэмдэг гайхамшгуудыг үйлцэн байгаа. 10 тэмдэг гайхамшиг үйлцсэний 9 нь эхэнд нь явцсан. Одоо 10-дх нь болохоор энэ түүхэн дээр өгүүлж байгаа 12 дугаар бүлэг дээр 10-дх нь болохоор юу байсан бэ гэвэл Израилийн болон тэр ерөөсөө Египтийн газар нутг дээр амьдарж байгаа бүхэл хүм малын уугнуудыг үхлийн элчээр цохиулж нэрвэх, үхүүлэх тийм гамшиг байсан байна. Энд израильчууд ч гэсэн багтна. Яг гэвэл газар нутг дээр нь байсан. Гэхдээ харин бурхан өршөөлөөр дүүрэн ивэл нэгүүлсээр агу хилсэндээ үнэн ч учраас яасан бэ гэвэл израильчуудад заавраа өгсөн. За та нар энэ сарын эхний сарын гэж байгаа. Тэр нь Нисан сар гэж ярьдаг. Одоогийнхаар бол 3 4-дүгээр сар еврейчүүдийн тооллоор Нисан сар гэж явж байгаа. Энэ сарын эхний сарын 14-ний өдөр өө согоггүй нэгэн хургийг та нар нядлаад айл бүр нэг хурга нядлаад хурганыхаа махыг шарж идэнэ. Хурганы махыг шарж идэхдээ гашуун ногоотой хамт идэрээ. Тэрнээсээ өмнө нядлсан хурганыхаа цуснаас аваад хаалга яг тэр махыг идэх хурганы махыг идэх гэрийнхээ хаалганы тотог хатвчин дээр нь хоёр хатвчинд нь түрхээрээ нялаарэ гэж заавар өгсөн. Тэр гимгүү хурганы цус нялагдсан хаалганы цаана байгаа тэр байж байгаа айлын ууган үхэхгүй үлдэх байсан. Үхлийн элч тэр цусыг харангуутаа тэрний одоо тэр айлыг алгасаад өнгөрөх байсан. Тэр айлыг алгасаж дараагийн айл руу. Ийм замаар бурхан Египтийн газар нутаг дээр уугнуудыг цохих тэр гамшигаас израильчуудыг аварсан байна. Чөлөөсөн байна. Израилийн уугнуудыг. За энэ маань юу болсон бэ гэвэл энэ зүйл бол яг тухайн үедээ болоод өнгөрсөн түүх мөн бас ирээдүйд болох зүйлийн урдчилсан зураглал байсан. Нэг ийм юм болно гэж. Тийм учраас юу гэж хэлсэн бэ гэвэл одоо та нар энэ явдлыг тэр одоо алгасаа дээгүүр нь өнгөрсний дараа эзэн юу гэж хэлсэн бэ гэвэл ингэж хэлсэн. Энэ өдөр та нарын хувьд дурсгал болж та нар үнийг эзний баяр болгон үй уйлран үрдийн зарлаг болгон тэмдэглэ гэж хэлсэн байна. Гитлэл номын 12-14 дээр. Та нар үнийг үрдийн одоо зарлаг болгоод тэмдэглээрэй. Үй уламжлаа дамжуулаарэ гэж хэлсэн. Яагаад ингэж чухалчилж хэлсэн бэ гэвэл бурхан израильчуудыг харь гүрний нутагт харь гүрний хатуу хэцүү боолчлолоос чөлөөлсөн. Тэр чөлөөлөлт байсан. Тэр чөлөөлөлтийн гол түүхэн дотор нэг гол онцгой юм нь өөрөө юу байсан гэхээр хурганы цусаар тэднэр уугнуудынхаа амийг аварж гарсан.
Тэгвэл хожмын өдөр бас нэгэн ийм чөлөөлөх агуу үйл ажил болон шүү гэдгийг чиглүүлэн заахын тулд энэ үйл явдлыг санаж агараа. Уламжлаад бүр хадгалаарай. Зарилг олгоод хийгэрэй гэсэн. Тийм ч учраас израилчууд маш олон жилийн турш 100 зуунуудыг дамжуулаад энэ алгасэл баярыг тэмдэглэдэг байсан. Хурга алж нядалдаг байсан. Тэгвэл одоо бидний уншиж байгаа энэ түүхэн дээр Есүс яасан бэ гэвэл яг энэ баярын өмнө эсгээгүүд далахны баярын эхний өдөр гэж байгаа. Энэ дээгүр өнгөрөх 14-ний өдрийн маргаашнаас нь 15-наас нь эсгээгүүд талахны баяр эхэлж 7 хоног үргэлжилдэг байсан. Тэгэхээр яг тэрний одоо эхний өдөр нь алгслын хурга нядлах үеэр гэж байгаа. Одоо алгслын баярын зоогийг бэлдээ гэж хоёр шавьа явуулж байгаа. Тэр хоёр нь бол Йохан Петр хоёр. Энэ болохоор Йохан номон дээр илүү нэрээрээ тодорж гардаг. Энд бол хоёр шавьа явуулсан гэж байгаа. Шавнараас хоёр хүнийг явуулсан гэж байгаа. А тэгээд явуулахдаа бүр тодорхой зааж өгсөн. За нэг варта ус авч явж байгаа хүн тааралдана. Тэр хүнийг дагаад яваарэ. А тэгээд тэр хүнийг дагаад тэр хүн хаашаа орно тэр гэрийн эзэнт очоод багш шавнартаага алгасэл баярын зоог барих зочны өрөө минь хаана байна гэж хэлүүлж байна гэрэ гэж зааж өгсөн. Яг тэр замаар нь яваад тэр эрэгтэй хүн байсан тэр баар аваад явж байгаа хүнийг дагаж очоод өрөөг нь очиж үзсэн. Тэгээ шавнар нь ингэж хэлж байна удаа 16 дээр. Шавнар нь гарч явж хотод ирээд түүний айлцсанаар бүхнийг олж алгасэл баярын зоогийг бэлдвэ гэж байгаа. За энэ алгасэл баярын зоог бол маш онцгой байсан. Ягаад гэхээр Есүс өөрөө одоо ирсэн байгаа. Энэ зоог маань уул нь бол алгасэл ягаад хийсэн бэ гэдгийг чиглүүлсэн гэсэн шүү дээ. Одоо чиглүүлэгч эзэн нь өөрөө энэ зоогийг одоо энэ хүнлүүл та нар энэ нэгэн лөө хараарай гэж чиглүүлсэн тэр баярын хоолыг шавнартаага хамт нэг ширээнд цуугаад хоол болохоор бэлдүүлсэн байна. За энийг бэлдэнэ гэдэг маань энд мэдээж хургаалж ядалсан байгаа тэр гашуун ногоог нь авчирсан байгаа. Гашуун ногоо ягаад иддэг вэ гэвэл маш их хүнд зовлонг туулсан учраас. Египтийн дарлалд дор байхдаа боолын хүнд хүчээр хөдлөмөр аимшигтай зовлон үр хүүхдийг нь авч усан тайдаг, алдаг тийм зовлон донд өсөж үржигч боломжгүй өөрийн эрх мэдлгүй тэр зовлон дотор гашуун зовлон дотор байснаар санаж гашуун ногоотой хамт идэрээ гэж гашуун ногоо идэвдэг байсан. Тэгвэл тийм дарлалаас чөлөөлж өгсөн бурхандаа израилчууд үе үеийн турш талархсаар ирсэн бол өнөөдөр тэгвэл яг тэр чиглүүлэгч нь болох Есүс рүү бид нар харах ёстой. Есүс дагалдагч нартайгаа хамт хоол идэхээр сууж байгаа тэр мөч нь өөрөө хург болоод сууж байгаа. Би яг энэ зураглалыг харахаараа Есүсийг яг нэг алагдах гэж байгаа одоо хург хонь алах гэхээр би айгүй өрөвддөг л дөө хөдөө очоод тэгсэн хэрнээ махыг нэддгиймээ өрөвдчихөөд. Яадгүй гэхээр хөдөө очоод яг амьд хонь барьж авдаг байхгүй юунаас хонь сүрэг дотроос хашиж агаал амьд хоныг майлуулж агаал барьж аваал уйчдгий. Тэгээ бусдын явуулчихна. Тэгээл майлаад үлдэн нөгөө хонь ч хойноос нь майлаад үлддэг. Тэгээ тэрийг харахаар иш хөөх юм те энэ амьт одоо ингээл амин тасраал хүний хотод руу орчин штэ гэж харж өрөвддөг байхгүй юу. Тэгэхээр Есүсийн яг тэр зоогийн ширээнд шавнартаага сууж байгаа яг тэр мөч маш их чухал цаг үе байсан. Өөрөө яг тэр хурган байсан. Тэдний мөнхийн зовлонгоос аврах, мөнхийн тэр гимнүглийн хүлээснээс аврах хурган өөрөө эзэн өөрөө хург болцсон өөрсөнтэй хамт тахил нядлуулах гээд сууж байгаа. Яг ийм дүр зураг. Тэгэхээр би энд юу дурсч, энийг уншихаараа юу дурсах ёстой вэ гэвэл Есүс миний төлөө юу хийж өгсөн юм бэ гэдгийг би яг чин зүрх сэтгэлээсээ бүр дотроо оруулаад ширх хийдэл нь мэдрээд Есүсийг хайрлж уйраад энэ хэсгийг унших болгондоо миний нулимс гардаг байгаасай. Миний зүрх хинд зөөлөн байгаасай. Тэгэх юм бол би Есүс миний төлөө юу хийснийг санах юм бол Юдас шиг хідэн мөнгнөөс тэр эснийгэ худалдах хэмжээний энэ дэлхийн устж алга болдог зүйл, энэ дэлхийн хулгай даалгагдчихдаг, шатаад арилчдаг, зэвэдчихдаг тэр зүйлээс болж эзнийгээ, эзнээсээ урууж эзнийгээ орхиж өгсөн үүрэг даалгаврыг биелүүлэхгүй явахын оронд эзэн миний төлөө юу хийсэн бэ гэдэг хүчийг би авах харин дурсамжийг байнга дурсаж явах юмсан. Ямар зүйлээс эзэн намайг чөлөөлж өгсөн юм бэ гэдгийг дурсах юмсан. Тэгээ бид нарыг ямар аимшигтай гашуун зовлонгоос бид нар өнөөдөр ч гэсэндээ яг Юдас шиг хэрвээ бид нар Есүсийг яг жинхэнэ миний эзэн аврагч минь Есүсээс өөр үнэтэй юм надад
байхгүй гэдгээр хүлээж аваагүй юм бол хоёр нүр эвзүүлээд хуурамч дүр эсгээд яг л юудас шиг талханд дүрээд нэг тав дүрлэгийн дотор талхаад гамбираа дүрээд идчихээс хэрнээл урууж барьж өгөхгүй л гараж чи надад ажилла бушуухан амжуултаа гэд гаргахад шавнар нь бол юу гэж ойлгож ийсэн гэхээр за энэ гадуур одоо бас нэг хийх ёстой нөгөө нервийн ажил байгаан баг та гэж бодсон. А харин Есүс юу гэж хэлсэн гэж чи намайг барьж өгөх гээд урах гэдэг бол одоо тэгвэл нэгэнт л гимшиггүй яваад ажилла амжуулаад намайг барьж өгдөө гэсэн тайлбар. Ингиж хэлээд гаргасан байв. Тэгэхээр бид нар Есүсийг яг үнэндээ ямар ч ашиггүй хэрэггүй зүйлээр сольчих хэмжээний дотроо юмтай яваа биш байгаа гэдэг имийг бид нар санах хэрэгтэй. Тийм учраас Есүсийн жинхэнэ дагалдагч байна гэдэг бол би Есүсийг миний дотор байгаа бүхнээс илүү эрхэмлдэг, миний хамгийн дотн бүхнээсээ ч гэсэн илүү эрхэмлдэг тийм байр суурьнд тавьж чадах юм бол бид нар өнөөдөр эзний өгсөн үүрэг давлага руу хилүүлж миний нэрийг та нар алдаршуул, үеийн төгсгөл хүртэл би та нартай хамт байна, та нар намайг гэрчилж амьдр гэсэн тэр гэрчлэлийн амьдралаа бид нар алдахгүй. Бид нар Юдас шиг эвгүй байдлаар бид нар эзний өмнө алдахгүй. Эзний нүдэнд тэгж харагдахгүй. Тийм байдал бид нар учрахгүй юм. За дараагийнх нь болохоор юу вэ нүгэхээр 17-оос цааш бас нэг хэсэг байна. За тэр хэсэг нь бол ингэж энэ орой болоход Есүс 12-ийнхаа хамт ирээд ирв. Тэд тухлан суугаад идэж байх үед Есүс үннээр би та нарт хэлий надтай хамт тоолож буй та нарын нэг ч надаас урууна гэлээ гэж байгаа юм. За Есүс хизээ ямагт боломж олгодог. Энд ч боломж олгож байгаа. Юудас яг урах гээл бүр тохиролцоогоо хийчээд одоо гарахд бэлэн, яг л барьж өгөхд бэлэн. Энэ бол одоо цаг нь байна. Одоо нөгөө бүчсэн олон түмнээс хол байна. Олон түмнээс айгаад байгаа шүү дээ энэ барьж авах гээд байгаа хүмүүс нь. Тийм учраас одоо л яг энэ үед барьж өгдөг үе нь байна гэж олчоод явах гэж охот ч гэсэн хэлсэн байна. Нэг ч урах гээд ээна гэж. Тэгтэн нөгөөдөл нэг нэгээрээ би биш үст дээ гэж бүгдэр би биш үст дээ эзэн, би биш үст дээ эзэн гэж асуусан. Би биш үсттэй гэдэг нь үндсэндээ би биш гэдгийг хэлж байгаа. А харин Юдас ч гэсэн бас асуусан. Тэгтээ Юдасийн асуулт бол мөн шүү дээ өөрөө. Яг жинхэнэ хоёр нүр. Жинхэнэ худалч, хулгайч тийм зам гарч байгаа. Тэгэхээр яг үнэндээ өөрөө дотроо Есүсээс илүү дээгүүр тавьдаг бурхан болсон, бурхан болгож хүлцсэн, бурханчилсан тэрний төлөө амиа өгөх боцхоо нэг юм байгаа бол тэр зүйл нь өөрийг нь захирдаг, тэр зүйл нь өөрийг нь захирах сатан боломж олгож өгдөг. Тэгээ өөр сайн мэдээний номон дээр болохоор сатан одоо юу яасан гэж байдаг. Сатан шүглөө гэж байдаг. Түүн сатан шүглсэн гэж. Тэгэхээр яг тийм боломж олгодгийм бэ? Юудас бол эцээ хүртэл гимшээгүй, Иесус гимших боломж олгосон. Өнөөдөр бид нар ч гэсэндээ эзний цоогийг барьдаг. Эзэн одоо яг энэ цаг мөчөөс энэ хайрын хург, нядлагдах хург бол эзэн өөрөө болсон учраас хожимын өдрүүдэд өнөөдрийн бид нарт хург нядлах шаардлага байхгүй. Харин нядлагдсан хург миний төлөө юу хийсэн бэ гэдгийг л бид нар мартаж болно. Бид нар байнга загалмай руу харах ёстой. Загалмай бид нар мартаж болно. Загалмай дээр Есүс миний нядлагдахтаа тэр хург миний хург болж миний төлөө нядлагдахтаа намайг юунаас чөлөөсөн. Ямар юмны эргшээлээс салгасан гэдгийг бид нар ерөөсөө мартаж болохгүй сургамжтай юм нь бид нар энийг яг түрүүний бидний уншсанчлан одоо үеийн үед уламжил болгоо энийг тэмдэглэл гэж хэлсэн шиг энэ өдөр та нарын хувьд дурсгал болж та нар үнийг эсний баяр болгон үе уламжлалын үрдийн зарлаг болгон тэмдэглэл гэдэг шиг бид нар эсний зоогийг барьдаг. Ягаад гэвэл бид нар энийг дурсхын тулд эсний зоогийг барьдаг. Манай чуулган сар болгон эсний зоогийг барьдаг. Эзний цоогийг барихтаа бид нар загалмай руу хараад намайг юунаас чөлөөсөн эзэн билээ? Надад ямар үүрэг даалгавар өгсөн билээ? Намайг даг гэдэг үүрэг даалгавар өгсөн. Хоёр нүур битгий гарга. Хуурамч зам битгий гарга. Хулгайч зам битгий гарга. Шудраг байна. Тэгээд энэгээрээ шудраг бурхан намайг гэрчилж амьдар. Энэ дэлхийн гэрэл нь бол гэрчил гэдэг даалгавар өгсөн. Тэр даалгаврыг биелүүлэхдээ эргэж санах чухал зүйл маань эзний цоог байдаг. Эзний цоогийг барихтаа бид нар үүнийг санах учиртай загалмайг мартаж болохгүй. Тийм учраас бид нар Есүс намайг мөнхийн үхэл гинүглийн хүлээс боолчлолоос чөлөөлж өгсөн аврагч минь, чөлөөлөгч минь Бурханы хург ойс юм а гэдэг. Өө согөхгүй, ямар ч толггүй,
тийм ураг байсан юм аа. Тийм учраас Бурхны үгийн цусаар аврагдсан бид нар хизээч сатаны иргэшээлд орж бузар муу замаар явах учиргүй гэж тунхаглаж байнг энэ зүйл дээр анхаарал тавьж явах ёстой байна. За, тэгээд дараагийн нэг хэсэг нь уруун гэж хэлээд байгаа нь энэ дуудлал номын 41-р дуудлын 9-р ишлэл дээр байдаг нэг үгийг санагдуулж байгаа. Тэн дээр юу гэж хэлж байгаа нөхөр миний итгэдэг дотны найз миний талахыг идэж байсан нэг нь миний эсрэг өсгийгөө өргөв гэж дуулсан байдгийг. Миний эсрэг өсгийгөө өргөн гэдэг нь надаас урвсан, миний эсрэг явсан намайг одоо гаргамд гаргаж хайсан гэсэн утгатай. Миний эсрэг байсан болсон гэсэн өсгийгөө өргөв гэж хэлж байгаа. Тэгээ энэ дуудлал бол биелэгдэж Юдас одоо Есүсийг дагж ирсэн нэг хоол талхаа хувааж идэж явсан тэр нэгэн одоо урвахаар болж байна. Тэгэхээр энд бид нар эндээс юу сурж авч болох вэ гэхээр би бол эндээс юу харуул гээд бид нар өнөөдөр эзний цогийг бариад нэг чуулган нэг гэр бүл Есүс нэг гэр бүл болж энд хамт 12-тойгоо яагаад тусдаа өөр юм биш. Тэгээд тэр газрыг олсон нь ч гэсэн тэг ямар нэгэн бусдын саад болохгүй газар чимээгүй нуугдмал газар яг 12-тойгоо эцсийн одоо тэр алгаслын баярыг тэмдэглэсэн цогийг хүртэж А тэгээд ингэж сууж байгаа өөрөө Есүс тэдэнтэй ямар дотн байсан, ямар их нэг гэр бүлийн тийм байсан бэ гэдгийг харуулж байгаа. Тэгвэл ийм нэг гэр бүлийн бүр нэг болцсон энэ амд нь өөрийг нь барьж өгөхөр урах гэж хац ч гэсэндээ Есүс боломж олгосоор байсан. Битгий ураарай. Тэгвэл бид нар өнөөдөр нэг чуулганд багтаад амьд үл гэдэг нэгэн чуулган дотор бид нар хайр эзний зоогийг бариад явж явахдаа бид нар бивийгэ ахтус гэж дууддаг. Ахтус. Тэгвэл ахтус бие биенээсээ өрөө хэмжээний сэтгэл зүрхэн дотор яг юудас шиг тийм эрхмэлдэг ахтусээс нь илүүд үзчихэр бурханчилцсан юм байгаа юм шиг байна гэж бас бид нар анзаарах хэрэгтэй. Бид нар хамтарч ажилласан ч гэсэн бие биенээ урууч чарваад яг одоо энэ юудас шиг ийм зан гаргахгүй байхын төлөө хичээх хэрэгтэй. Бид нар сүүлийн үед манай чуулганыхан хамтарч ажиллаж би винтиг одоо хамтарч ажил хөдлөмөр эрхэлж байгаа. Эндээр ч гэсэн бид нар анхаарах хэрэгтэй зүйл байгаа. Бид нар бие бинийгээ гондоох бай. Ингэснээрээ Есүсийг эсэс урвж байгаа тайл, Есүсийг гондоож байгаа тайл. Яг тэгвэл бидний дотор ариун сүнс байгаа. Есүс ариун сүнсээр бидрийг тамгалсан. Бид нар бие бинийгээ хуурна гэдэг нь ариун сүнсийг урж байгаа гэсэн үг. Ариун сүнсийг хуурах юм бол бид нар ариун сүнс бидрийн дотор бөхөөд бид нар гин нүгэлдээ улам баригдаад яг юудаш шиг Сатан бид нарт шүглээд бид нар сатаны хүлээсэнд буцаж өөрөө сайн дураараа буулганд нь ороод бид нар аимшигын юудсыг хилэлдэггүй муухай юм хийчих. Бас тийм боломж байдаг. Хэдийгээр бидрийг Бурхан Есүс өнөөдөр чөлөөлсөн ч гэсэндээ хүний зүрх сэтгэл нь өөрөө бас шийдвэр гаргах боломжтой байдаг учраас бид нар захирагдчих магадгүй. Тийм учраас бид нар дотн нөхрөөсөө уруухгүй, дотны андууд бие бинийгээ хуурч мэлчихгүй, гэр бүлийн хоёр бие бинийгээ хуурч мэлчихгүй, гэр бүлийн хоёр бол дотны анд нөхөд бас мөн штэ нэг амьдрал, нэг тангараг тавьдсан хоёр бие бинийгээ хуурчихгүй, мэхэлчихгүй, хоёр нүур гаргаад яваад ахгүй, худлаа ярихгүй гэдэг тал дээр бид нар бас бодох хэрэгтэй гэж би эндээс дүгнэлт хийсэн. Тийм учраас Есүсийг дагаж байгаа гэж жинхэнэ тагладагч байгаа л бол Есүсийн тэр Есүсээс урах хажууд байгаа нүхтээс урах бозор муу зүйлийн хүлээсэнд би автах бай гэдгээс болгоомжтой байцгаая. За Есүс хамгийн сүүлд ингэж хэлсэн байгаа хүний хувь өөрийнх нь тухай бичгдсэнчлээ явна. Харин хүний хувь бариулах тэр хүн золгүй ээ. Тэр хүн төрөөгүй байсан бол дээр багсан гэж хэлсэн. Яг үүндээ хэрвээ бид нар Есүсийн ариун сүнсийг бүхөөгөөд ариун сүнсийг гондоогоод Есүсийн өмнө гин нүгэлдээ хүлэгдсэн чигээрээ хоёр нүур гаргаад явах юм бол Есүс энэ хүн төрөөгүй байсан бол дээр гэж халаглах юм. Тийм учраас бид нар ээ миний тагладагч өстой сайн биш шүү, намайг гэрчилж явна шүү. Миний шудраг зөв сайн бурхан гэдгийг харуулж явна шүү. Миний үг даалгаврыг биелүүлж явна. Миний сайн тагладагч мэн гэж хэлэх үү, сайн боолмон гэж хэлэх үү? Эсвэл ээ чаавс энэ хүн төрөөгүй байсан дээр. Ээ чаавс энэ хүн миний нэрийг дуудаж итгэдэг гэж хэлдэггүй байсан дээр гэж Есүс халаглах юм чинь бид нар очихгүй гэдгээс бид нар болгоомжтой байх хэрэгтэй юм. Эцэст нь энэ өдрийн бидний уншсан энэ нэг хэсэг маань Есүс гэж хэм, Есүсийг би таньсан юм бол жинхэнэ дагалдагч нь гэж би шийдвэрээ гаргасан юм бол Есүсээс уралгүй хоёр нүур гаргалгүй жинхэнэ бурхны нядлагдсан ургын цусаар зайлгдсан чөлөөлөгдсөн хүмүүс гэж гин нүглийн хүлээсэнд боочлогдлгүй эргчлөөтэй сайн нэг үлд хэрэгчлөөтэй байна. Муу үлдхээс чөлөөтэй байна.
Есүсийн нэрээр. Залбиралтаагаар юроч тунхаглаа. Амен. Амен.